Монгол Улсын засгийн газраас төсвийн тогтвортой байдлын тухай хууль, төсвийн тухай хуульд нийцүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 22-аас 23 оны төсвийн төсөөлийн тухай хуулийн төслийг Улсын их хурлд өргөн мэдүүлсэн билээ. Коронавирус цар тахлаас үүдэн дэлхийн эдийн засгийн нөхцөл байдлыг урьдчилан тооцоолоход одоо хүндрэлтэй байдлыг үүсгэж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээснээр өнөөгийн байдлаар нийт 22.6 сая хүн халдвар авч 790.8 мянган хүн насваржээ. Дэлхийн эдийн засаг 2020 онд огцом буурч хасах 4-өөс хасах 6% өрхөөр байна гэж олон улсын валютын сан мэдээлсэн. Өргөн хүрээг хамарсан хөл хорионы дэглэм, хилийн хязгаарлалт зэрэг онцгой нөхцөл байдлаас үүдэн олон сая хүмүүсийн орлого, амжиргаа, ажлын байр, амьдралын хэв маяг тасалсныг олон улсын байгууллагууд мэдээлж байна. Дэлхийн ихэнх орнууд цар тахлын тархалтаас үүдэлтэй энэхүү эдийн засгийн уналтыг сааруулах, иргэд бизнес эрхлэгчдийн орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалахад чиглэсэн төсөв мөнгөний бодлогыг шат дараатай хэрэгжүүлж тодорхой арга хэмжээнүүдийг авч байна. Ингэснээр төсвийн зарлага огцон нэмэгдэж үнийг төсвийн алдагдал болон засгийн газрын өрийн хэмжээг нэмэгдүүлэх замаар улс орнууд шийдвэрлэж байна. Хэдийгээр коронавирус цар тахлын хоёрдох давлгаа үүсэх эрсдэл өндөр байгаа ч 2021 онд дэлхийн эдийн засаг эргэн сэргэж 5.4% өсөлт үзүүлэх төлөвтэй байгаа. Манай улсын экспортын голлох бүтээгдэхүүн болон зэс нүүрсний дэлхийн зах зээл дээр хүн тогтвортой байхад нөлөөлж байна. Үүнээс гадна манай эдийн засаг гадаад худалдааны гол түнш болох бүгд найрамд хятад улсын гадаад худалдаа, аж үйлдвэрийн салбар, коронавирус халдварын цар тахлыг хямдтан давснаас хойш богино хугацаанд сэргэлт үзүүлж дэлхийн эдийн засаг энэ оны 2 дугаар улирт 3.1 үзүүлж хятадын эдийн засаг 2 дугаар улирт 3.2% өссөн ба 2021 онд эдийн засгийн өсөлт нь 8.2% хүрэхээр хүлээгдэж байгаа нь манай улсын гадаад худалдааны эргэлтэд эергээр нөлөөлөх хүлээлт мөн үүсгэж байна. Дунд хугацааны дэлхийн эдийн засгийн өсөлт болон Монгол улсын коронавирус халдварын цар тахлын нийгмийн эдийн засгт учруулж өсөрөх үр дагаврыг бууруулах, эдийн засгийг сэргээх, идэвхжүүлэх чиглэлсэн арга хэмжээний үр дүнд Монгол улсын эдийн засгийг дунд хугацаанд 5% хөрж тогтворчхоор төсөөлж байна. Ингэснээр Монгол улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдээлэл 2022-аас 2023 оны төсвийн төсөөлийн тухай хуулийн төсөлд нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүн дэлхийн хувийг 2021 онд 3.6, 2022 онд хас 2.8, 2023 онд хас 2% байхаар буюу тогтвортой байдлын тухай хуулийн тусгай шаардлагад нийцүүлсэн байхаар тослоо. Улсын хурлын дарга эрх мөшөдөө Монгол улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдээлэл 2022-аас 2023 оны төсвийн төсөөлийн тухай хуулийн төслийг хэлцсэн шийдвэрлэж өгнө үү. Анхаарч төснөөр баярлалаа.